За, би аягүй тодорхой асуултууд 1 2 3 4 гэдээ асууя. Нэгдүгээрт, түрүүн хэлсэнчлэн өмнө нь энэ ажил дээр ажиллаж исэн хүн бүрэн эрхийнхээ хугацааг дуусгар болгохгүйгээр улс төрийн томилгоо аваад явсан жишг байлаа. А мөн одоо үндсэн хуулийн цэцээс ч гэсэн бас одоо бүрэн эрхийн хугацаа дундаа ч ороогүй байхад улс төрийн өндөр албан тушаалтны урилгаар явсан тохиолдол гарсан. Тухайн хүмүүсийг буруутгаж байгаа юм биш. Бид нар бөөн юм болж, бөөн үйл явц болж явсны ард дээр тухайн хүн өөрийнхөө субъектив санаа зорилгоор ажлаа солио явчихдаг. Дахиад бөөн чирэгдэл, сонгон шалгаруулалтын асуудал үүсдэг байхгүй. Тэгэхээр та бүхэн хэрвээ одоо энэ албан тушаалд томилогдсон тохиолдолд бүрэн эрхийнхээ хугацааг дуустал ажиллах уу гэдгийг 25 оны 12 сарын 24-ний 13 цаг 23 минут 59 секундэд та нараас асууж байгаа гэдэг нь протоколд үлдээж байгаа. Дараа нь энэ мөртэй юм байна. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт. Та нарын өгсөн танилцуулган дээр сүүлийн 5 жилийн улс төрийн намын харьяаллын талаарх мэдээлэл бид нар авсан байгаа. А ер нь өнгөрсөн хугацаанд ямар нэгэн улс төрийн намын гишүүн байсан уу? Эсвэл улс төрийн байгууллагад гишүүн биш утгаараа ч гэсэн ажиллаж байсан уу? Улс төртэй би одоо 5 жилээс өмнөх түүхийг асууж байгаа шүү. Өнгөрсөн 20 жилийн хугацаанд ч юм уу. Энэ хугацаанд ямар нэгэн улс төрийн нам эвсэл түүний дэргэдэх байгууллагад байсан уу гэдгийг тодруулмаар байна. Хоёрдугаар асуулт нь. Гуравдугаар асуулт нь дараагийн 10 жил, за одоо энэ чинь ингээд 6 жилээр явлаа гэж бодоход энэ одоо ажил дээр томилогдоод ажилласан тохиолдолд одоо 6 жилийн дараачаас нь буюу одоо дахиад 10 жилийн дараах би ирээдүйн цаг дээр ярьж байгаа шүү. Ямар нэгэн байдлаар улс төрийн сонгуульд өрсөлдөх ийм одоо зорилго төлөвлөгөө байгаа юу гэдгийг асуумаар байна. За, дөрөвдүгээр асуулт. Нэг хүн тус бүрчлэн одоогийн улсын хурлын 126 гишүүнээс хэдтэй нь хамтарч ажиллаж байсан бэ? Би таньдгүй гэж асуусангүй, мэддэггүй гэж асуусангүй, хэдтэй нь хамтран ажиллаж байсан бэ? Ашиг сонирхлын зөрчилтэй байх магадлалтай хэдэн улсын хурлын гишүүн байна вэ гэдгийг би мэдмээр байна. Энэ дөрвөн асуулт. За, тэгээд <clears throat> төгсгөлд нь юу гэж хэлэх гэж байна гэхээр ер нь бид нар энэ эрх зүй төр, хуулиар удирдагддаг, хуулиар засагладаг төр гэдэг дээрээ маш тийм нухацтай, чамбай, нямбай хандах гээл та бүхний бас жоохон зовоогоод байгаа юм шүү. Тэрнээс хүнийг муу үзэх гээд байгаа даа биш. За, тэгээд тэр Жавхлантөгс нэр дэвшигч дээр жишээлбэл 23 жил энэ хуулийн байгууллагад ажиллахдаа шүүхийн тогтолцооны давуу сул талыг мэднэ гэж. Яг ямар сул талуудыг мэдээд түүнийг та засах гээд байгаа вэ гэдгээ илүү цааш нь түлхүү яримаар байгаа. Ер нь бол та тухайлбал энэ шүүхийн иргэн төвтэй тогтолцооны төлөө ажилланаа. Тэгэхийн тулд олон нийтэд нээлттэй байдлыг гэнгүүтээ таны хэлж байгаа энэ цахимжил эдэр гэдэг чинь одоо угаасаа байж байгаа тэр зорилтон дотор нь байгаа. Гэхдээ энэ дээр зүгээр одоо тэнд байгаа юмыг хэлэхээс илүүтэйгээр таны энэ өөрийн гэсэн ур чадвар туршлагын одоо туршлагатай уялдсан зорилго тэнцээ юу байх юм бэ гэдэг ч юм. Энэ талаасаа ингээд тодорхой мэдмээр байгаад байгаа юм. За, жишээлбэл тэр Чинзоригийн Өндөржаргал нэр дэвшигчийн хувьд шүүгчийн шалгуурыг илүү одоо сайжруулна гэж яах жишээтэй. Яг ямар шалгуур нь настай холбоотой зүйл ярьчихна лээ. Яг энэ нь яагаад болохгүй учраас энийг яг одоо үндэслэл нь юу байх юм? Яагаад энэ зайлшгүй өөрчлөгдөх шалтгаан нөхцөлтэй юм бэ гэдгийг тоддох. За, тэр жишээлбэл Чадрауулын Баянжаргал нэр дэвшигчийн хувьд гэх юм бол нотариатын ерөнхийлөгчээр ажиллаж исэн юмаа яриад ах шиг байгаа. За, тэн дээр бол ингээд нотариатын үйл ажиллагааг илүү иргэдэд хүртээмжтэй ойрхон цахимжуулсан тухай л яриад байгаа. Гэхдээ эндээс яг одоо тэрийг нь ярих нь илүү ярихаас илүүтэйгээр энэ туршлагаас хамгийн гол нь одоо энэ одоо очих байгаа ажил дээр очиход иргэдэд илүү яаж энэ хүртээмжтэй байх вэ гэсэн энэ нөгөө өмнөх туршлагаасаа илүүтэйгээр ирээдүйд энэ туршлагаа яаж ашиглах вэ гэдэг одоо гадаадаар хэлж байгаа уучлаарай apply хийх тэр зүйлийг илүү түлхүү яримаар байгаа. За, жишээлбэл хэний эхний тэр Хүрэлбаатарын Эрдэм Ундрах нэр дэвшигчийн хэлж байгаагаар бол маш олон бас жилийн ингээ ажилласан, гадна дотн төгссөн, мэдлэг боловсрол өндөртэй, удирдах тэр дотроо удирдах албан тушаал бас нэлээ хассан юм байна. Тэгэхээр илүүтэйгээр бас яг дахиад нөгөө ирээдүйд юу хийх вэ? Бид нар муухайгаар хэлж байхад Монголын төр та бүхний энэ ур чадварыг яаж энэ дахиад шийдэл гаргах илүү иргэдэд хүртээмжтэй эрх зүй төрийн тогтолцоо бий болоход ашиглах вэ гэдэг талаас нь бидний нүдний шил ингэж харж байгаа юм шүү. Энэ бүх зүйлүүдээ цаашдынхаа бас одоо зүйлүүд дээр та бүхэн маань. Товч тодорхой илэрхийлээд яваасай гэж би хүсэж байна. За, ингээд түрүүнийхээ дөрвөн асуултанд товч товчхон хариулт авъя. За, хоёрдугаар микрофон Баянжаргалаас эхэлж ингээд харьж. Хоёрдугаар микрофон. 1 1. За, Эрдэнэболд гишүүний асуултанд хариулъя. За, хэрвээ одоо энэ ажилд томилогдох юм бол бүрийн хугацаанд ажиллах уу гэж асууж байна. За, миний хувьд энэ бүрийн хугацаанд бүтэн ажиллахаар төлөвлөж одоо миний бие бас нэр дэвшсэн байгаа гэдгийг энд бас хэлье. За, сүүлийн 25 жилийн 5 жилийн өмнөх 20 жилд одоо аливаа нэг нам эвслийн үйл ажиллагаанд оролцож ирсэн үү гэдэг ийм асуулт тавьсан. За, энд миний бие бол одоо урд өмнө ардчилсан намын одоо бас залуучуудын байгууллагад бас нэг хэсэг одоо бас оролцож явж ирсэн ийм түүх бол байгаа. За, улс төрийн сонгуульд өрсөлдөх төлөвлөгөө байгаа юу гэж асууж байна. За, миний хувьд бол одоогоор тийм төлөвлөсөн төлөвлөгөө бол байхгүй. Одоо хуульчийнхаа чиглэлээр одоо ажиллах ийм зорилготой төлөвлөгөөтэй байгаа. За, Улсын хурлын 126 гишүүнээс хамтарч ажилласан гишүүдийн тоо. За, энэ дээр бол нэг их тоо байхгүй. Зарим нь хуулийн төсөлд ажиллаж байхад хуулийн төслийг бол улсын хурлын гишүүд одоо ахалсан ийм тохиолдолд одоо цөөн тооны гишүүдтэй бол ажил хэрэг хүрээнд, хуулийн төсөл боловсруулах хүрээнд бол ажиллаж байснаас өөрөөр бол одоо тийм хамтарч ажилласан туршлага бол байхгүй байна. За, Жавхлантөгс 3 дугаар микрофон. 3 дугаар микрофон. За, Эрдэнэболд гишүүний асуултанд хариулъя. За, нэгдүгээрт нь энэ ажил дээр төгсөр шууршилтай ажиллах хэсэг дээр бол тийм гэж хариулна. За, миний бие бол нэг сонгосон мэргэжил, за нэг зорьсон чигтээ бол эцсийг нь үзье гэдэг ийм байр суурьтай байдаг. Тэр чагуулгаараа одоо яг өнөөдрийг хүртэл өмгөөллийн салбартаа ер нь бол тогтвор суурьшилтай ажиллаж байгаа. За, миний бие томилогдсон тохиолдолд бол бүрэн эрхийн хугацааг дуустал ажиллана гэдгийг бол замын дундаас буцахгүй гэдгийг бол хэлмээр байна. За, хоёр дахь асуулт нь өнгөрсөн хугацаанд ямар нэгэн байдлаар аль нэг намтай холбоотой юм уу намын дэргэдэх байгууллагад бол огт ямар нэгэн байдлаар миний бие бол ажиллаж байгаагүй. Аль ч нам дээр тэр. За, энийг тодруулж хэлж. За, гуравт нь ирээдүйд улс төрийн сонгуулийн өрсөлдөх ийм төлөвлөгөө байгаа гэж. За, ямар нэгэн байдлаар сонгуул гэдэг юм уу аль нэг асуудлаар бол тийм надад одоо хүсэл зориг бол байхгүй гэдгийг бас зориуд тэмдэглэж хэлмээр байна. Аль нэг байдлаар сонгуульд нэр дэвших тийм хүсэл зориг байхгүй. За, дөрөв дэх асуултын тухайд их хурлын гишүүнтэй хамтарч ажиллаж байсан тохиолдол байгаа юу гэж. За, энэ дээр эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийн төсөл дээр бол санал өгч ажилласан ийм тохиолдол бол байгаа. Ганмаа гишүүн дээр бол санал өгсөн ийм л нэг тохиолдол байгаа. Энийг зөв зориуд хэлье гэж бодож байна. За, тав дахь асуултанд тодруулж асуусан зүйл байж байгаа. Энэ дээр нөгөө мөрийн хөтөлбөртэй холбоотойгоор давуу сул талыг тодруулах гэдэг зүйлийг бол за. За, Өнөржаргал дөрөвдүгээр микрофон. За, бүрэн эрхийн хугацаанд ажиллах чин хүсэлтэй байгаа. За, хоёрдугаар асуулт бол улс төрийн намын харьяал байхгүй. Сонгуульд оролцох төлөвлөгөө одоогоор байхгүй. Энэ хэрвээ сонгогдох юм бол энэ шүүхийн захиргааны ажилд бол мэргэшин дараагийн яг энэ салбартаа мэргэжлийн карьер одоо мэргэжлийн карьер хийх төлөвлөгөөтэй байдаг. За, Улсын хурлын гишүүнтэй хамтарч ажиллаж байсан уу 126 гишүүнтэй гэж байна. За, би Баян-Хонгор аймгийн Ардчилсан нам дээр өнгөрсөн 2024 онд одоо хуулийн зөвлөх үйлчилгээ үзүүлж 19 хоногийн хугацаанд бол ажилласан. Гэхдээ бол одоо энэ жишээлбэл Цогтбаатар гишүүн, хийн гишүүн энэ гээд намайг бас мэдэхгүй байх. Би бол яг намын штаб дээр суугаад яг тэр сонгуультай холбоотой сонгуулийн зөрчил дутагдал гарсан хэсэг асуудал дээр цагдаагийн байгууллага мөн сонгуулийн орон нутгийн штаб эдэртэй хуульчийнхаа мэргэжлийн туслалцааг үзүүлээд ажиллаж байсан. За, Эрдэм Ондорх нэгдүгээр микрофон. За, Эрдэнэболд гишүүний асуултанд хариулъя. За, бүрэн эрхийн хугацаагаа дуустал ажилланаа. Би ер нь одоо та бүхэн миний ажилласан байдлыг бас харж байгаа бах. Ойрхон ажил сольж ирсэн юм ерөөсөө байдаггүй. 2017 оноос өнөөдрийг хүртэл МОШьДа багшаар ажиллаж байна. 16 оноос хойш хууль зүйн үндэсний хүрээлэнд бас ажилласан. Ингээ сая 25 оны 5 сард ажлаа өгсөн байгаа тийм. За нэг олон байгууллага бол сольж исэн түүх байдаггүй. За хоёр дахь асуултын хувьд ер нь одоо өнөөдрийг хүртэлх амьдралдаа би аль ч намын гишүүн байж үзээгүй, намын үйл ажиллагаатай холбогдож ч үзээгүй. Намаас жоохон хол явдаг. Цэвэр одоо сургалт, эрдэм шинжилгээ судалгааны байгууллагуудад ажиллаж ирсэн. За 10 жилийн дараа ер нь одоогор улс төрийн сонгуул Монголд одоо өрсөлдөх болно гэсэн тийм зорилго ч алга, төлөвлөгөө ч алга яг одоогор бол тий. За 126 гишүүний хэдтэй нь хамтарч ажиллаж байсан бэ гэж. За 16 онд намайг хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн даргаар томилогдох үед Бямбацогт сайд хууль зүйн сайд байсан. За дараа нь Нямбаатар сайд байсан. Дараа нь Энхбаяр сайд байсан, Алтангэрэл сайд байсан. За би энэ дөрвөн гишүүний одоо хууль зүйн дотоод хэргийн сайд байх үед нь шууд удирдлагад нь ажиллаж исэн хууль зүйн үндэсний хүрээлэнгийн захирал эрдэмтэн нарийн хувиар. За мөн Сайнзориг гишүүн бас манай яамны хууль зүйн бодлогын газрын дарга, төрийн нарийн бичгийн дарга байсан. Тэгэхээр одоо бас л миний удирдах албан тушаалтан байсан гэж ойлгож байна.